Кермикс нь 1996 оны 3 сарын 30-нд төрсэн бөгөөд одоогоор 29 насыг зооглох гэж байна. Кермиксийн хамгийн дуртай кино нь Shawshank Redemption гэдэг нэртэй кино байдаг. Кермикс одоогоор Битмин, Сангамсал, On Fire, Хүйтэн байна, Чи байна, Every Superlition гээд 7 дууг хийсэн байна. Аа нэр Real Bag мартаж болохгүй шүү. Та нар намайг барах болоогүй. Миний часан гомн хэзээ ч болоогүй. Кермиксийн тоглож ирсэн тоглоомудаас үзэгчдийн хамгийн их хайрыг татсан тоглоомуудын нэг болох Нямагийн амьдрал гэх бичлэг үргэлжлэл бий гэж төгсдөг ч хэзээ ч үргэлжлэл хийгдээгүй. Одоогоор Кермиксийн бичлэгт бидний хайртай Саги маань нэг ч үзэгдэхгүй байгаа учраас үзэгчид Сагиг санаж байгаа. Кермиксийн тоглож ирсэн хамгийн урт тоглоом нь Last of Us бөгөөд нийтдээ 26 цагийн тоглоом юм. Кермиксийн хийж байсан хамгийн богино таван бичлэгүүдийн тавт би ууртай байна. Дөрөвт 3000, гуравт Ирвэстэй хэрхэн тулалдах вэ? Хоёрт өө заа. Нэгт за юу байдаг. Кермиксийн хоол хийж иддэг буюу Кермиксийн гал тогоо буланы бичлэг нийт 10 удаа хийгдэж байсан. Кермикс subscribe тоогоороо Монголд 3-т ордог бөгөөд хоёрт The Hue, нэгт ASMR Sound Queen ордог. Кермиксийн хамгийн их хүлээгчтэй байдаг тоглоом болох Sims 4-ийн 9 дугаар ангийг Кермикс хэзээ ч хийхгүй.